Хэлэлцэг подкаст хийж байна. Өнөөдөр манай зочноор Баянзүрхт үргийн сүрэгийн хэмж Насан Жаргал оролцож байна. За та сайн байна уу? Та сайн байна уу? Хамсч байгаа хүмүүстээ сүрэгийн хэмж өдрийн минь хүргэе. За өнөөдрийнхөө сэдвийг сүрэгийн өвчин гэж ямар өвчин болох талаар танаас асууж эхэлье. Та тэгээд энэ өвчний талаар ингээд тодорхой тайлбарлалт хийхгүй юу? За сүрэгийн өвчин бол ерөнхийдөө амьсгалын замын халдвар өвчин. Одоо энэ корона гэдэг яриад байгаа шүү дээ. Тэрнтэй адилхан яг амьсгалын замын халдвар өвчин. Их хөвчлэн уушгиг гэмтээдэг. Тэгээд бусад бүх эрхтнийг бас давхар гэмтээж болдог. Ийм нийгмийн халдвар өвчин гэж үздэг өвчин байгаа. За тэгээд сүрэгийн өвчин уушгины одоо уушгиг гэмтээдэг. Нийт сүрэгийн өвчний одоо 70% нь бол уушгиг гэмтээдэг. Бусад 30% нь бусад бүх эрхтнийг гэмтээж болдог юм өвчин байгаа. Тэгээд сүрэгийн уушгиг гэмтээдэг сүрэгийн 30% нь бол халдваргүй. Бусад 70% нь халдвартай хэлбэрийн сүрэг. Өөрөөр хэлэх юм бол халдвартай хэлбэрийн сүрэг маш их тохиолддог гэсэн. За тэгээ ерөнхийдөө уушгины сүрэгийн одоо халдвартай хэлбэрийн сүрэгээр өвчин хүн хэрвээ эмчилгээ хийхгүй байх юм бол жилдээ одоо 15-20 хүнийг хөшлүүлдэг гэж үздэг. Ер нь бол сүрэгийн халдварыг 3 хүн тутмын нэг нь авсан байдаг гэж үздэг. Гэхдээ халдвар авсан хүн болгон өвдөхгүй байх боломжтой. Заавал өвдөх алдахгүй гэсэн. Тэгэхээр энэ одоо манайхан коронавигийн талаар айгуу сэмэж байгаа учраас жоохон коронавитай харьцуулж явъя гэж бодож байна. Илүү ойлгомжтой байх үүднээс. Тэгэхээр одоо жишээлхийн бол коронавирусын халдвар гэж үзээд байгаа шүү дээ. Вирусын халдвар. Тэгэхэд коронавигийн одоо гадаад орчинд амьдрах чадвар нь одоо ямар гадаргуу дээр байгаас хамаарад 12-оос 5 хоног хүртэл амьдрах чадвартай гэж үзэж байхад сүрэгийн бол нянгаар үсгэгддэг. Энэ нь болохоор гадаад орчинд маш удаан хугацаагаар жишээлх юм бол одоо тоосонд 100 хоногос дээш хугацаагаар цаасан дээр 3 сар, за газрын хүрсэн 10-аас 12 сар гэдэг юм уу те. Хасах 40 градус 50 жил хадгалагдаж гэдэг юм одоо маш их тесвэртэй бидний эргэн тойронд илүү байнга байж авах боломжтой юм нэм байгаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар байнга өртчихэйдэг гэсэн. За тэгээд ер нь бол эмчилгээний хувьд бол одоо 6-аас одоо мэдрэг сүрэг гэж байдаг. Мэдрэг сүрэг буюу энгийн сүрэг нь 6-аас 8 сар эмчилэгдэх боломжтой. Олон иммийн дасалтай гэд хүнд хэлбэр болоод ирэхээр 24 сар хүртэл цагаад эмчилэгдэх. За энгийн сүрэг буюу мэдрэг сүрэгээр өвчин үед ойролцоогоор одоо 250 орчим мянган төгрөгийн зардал гарна. За олон иммийн дасалтай гэдэг хүндрээд ирэх юм бол 10-аас 17 сая бараг 20 орчим цай төгрөгийн юм зардал гардаг. Юм өртөг өндөр эмчилгээ хийлэгдэв. Гэтэл эмчилгээ нь үнэгүй. Тэгээ ерөнхийдөө бол өвчтнөөс маш их төвчээр шаарддаг ийм өвчин байгаа. Сүрэг гэдэг нь одоо юм товчхондоо хэлэх юм бол одоо ерөнхийд нь базаар хэлэх юм бол 3 хүний 1 нь халдвартай байна гэхээр сүрэгийн өвчин бол их аюултай өвчин байх нь вэ шүү дээ. Тэгэхээр дархлааны систем гэж юм байгаа аахгүй юу? За хэрэв таны дархлааны систем үнэхээр сайн байгаа бол тэрний гитгчүүлэхгүйгээр бид байгаал байдаг гэсэн үг. Гитгчгүйгээр бид байж байгаа. Өвдөх одоо халдвар авсан хүн болго өвддөггүй гэсэн үг. Халдвар авсан хүн болгон бусдад одоо халдвараа тараахгүй ээ гэсэн үг аахгүй юу? Тэрнэр бас ингэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр бид нар одоо дархлааны систем гэдэг дархлаа гэж яриад байдаг. Яагаад дархлаагаа сайн байлгахгүй гэхээр маш олон зүйлээр шалтгаалж байгаа шүү дээ. Тэрэн дээрээ илүү сайн анхаарах хэрэгтэй. Би эрүүл байх хэвээр байна. Дархлаагаа сайн одоо эрт унтчих хэвээр гэдэг юм уу те. Одоо ингэ сүрэгээр үүсэн хүүхдүүдийг жишээлх юм бол асуухад чинь орой шөнийн 1-2 цаг хүртэл телевиз үздэг. 2 цагаас дээш хугацаагаар шөнийн 1-2 цаг хүртэл телевиз үздэг. 2 цагаас дээш хугацаагаар одоо байнгын утас юм уу, телевизтэй ингээд нөгөө дэлгэцийн хамааралтай болцсон ч гэдэг юм уу те. Асууж авах тиймэрхүү. За жишээлх юм бол шөнийн ээлжинд ажилладаг ч юм уу том хүмүүс бол за тэгэл басгал хөдөлгөөн хийхгүй тамхи татдаг ч юм уу эсвэл архаг хоож өвчтэй байх ч юм уу те. Эхмэтийн юм эрүүл бас зан үйл өвчин гэдэр юмнууд нь аягүй нөлөөлж байгаа байхгүй өвдөхөд хэрвээ та эрүүл амьдралыг эрхэмлээл ингээд ажил амралт бүх юмаа зохицуулаад явж ах юм бол өвдөхгүй байх боломжтой гэж бодлоо хэрэг.
За тэгвэл халтур авсан ч гэсэн өвдөхгүй байх боломжтой байх нэ. За тэгвэл өвдөхгүй тулд юун дээр илүү анхаарч ажиллах ёстой юм бэ хүн? За тэгээд ер нь бол хамгийн түрүүнд нөө хоол байгаа тийм. Ер нь бол эрүүл байхад хамгийн их нөлөөлдөг зүйл чинь хоол гэж үздэг байгаа шүү дээ. Зөв хооллох одоо нөгөө хоолны одоо дэглэм гэх юм цаашаа ерөөсөө л нөгөө одоо жишээлх юм бол сүүлийн үед дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас нөгөө хоолыг тогтооцсон Харвардын гэдэг нөгөө тавны зарчим гэдэг байгаа шүү дээ. Ер нь яах юм гэхээр одоо тавыг ингээд 4 хуваагаад нэг нь одоо ногоо жимс нэг нь хүнсний ногоо нэг нь одоо жимс за нэг нь үр дараа нэг нь одоо уурагч гэдэг юм уу те ийм харьцаагаар тогтмол харьцаагаар байх хэрэгтэй гэхэд манай монголчуудын ногоо хоолны харьцаа болохоор мах гурил будаач гэдэг юм уу тэгэл дуусчдаг баг тэгэхээр ногоо зэгийн тархал өндөр байгаа гэнийг шалтгаан нь ингээд судлаа гаргаад үзсэн чинь витамины дутагдал байна 50% нь төрлийн витамины дутагдалтай бид нар эрдэс витамин авч чаддгүй юм байна. А за 90% нь Д витамины дутагдалтай юм байна гэж үзэж байгаа байхгүй юу. Тэгэхээр Д витамин гэдэг чинь сүүлийн үед бас аягүй судлагдаад нөгөө тархлааны витамин гэж үзэж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар Д-ийг ядчил одоо хамгийн түрүүнд Д витаминийг аягүй сайн хэрэглэж имплантер хэрэглээд тэгээд тэр Д витамин маань ганцхан сүрээ биш маш олон өвчнөд 200 гаруй нэр төрлийн өвчнөөс таныг урьдчилан сэргийлэх буюу дархлааны витаминийг сүлүүд нэвлээд судлагдаад байгаа юм билээ. Тэгээд ядаж Д витамина хэрэглэх тэгээд хоолны харьцаа порц зөв харьцаатай байх. За тэгээд хөдөлгөө нойр за тэгээд ажил амралтаа зохицуулах гэдэг нь маань одоо хит олон цагаар өөрийгөө ядартал ажиллахгүй байх. За тэгээд стресс за тэгээд нөгөө сүлүүд бас нөгөө шведийн нэг эрдэмтэд юмч болвол бас хайр халамжтэй хүн хайр халамжаар дутагдах юм бол бас стресс төрөх эсвэл хайраар одоо дутахгүй байх юм бол илүү их юутай өвдөхгүй өвчнө өртөхгүй байх боломжтой гэдэг хэмтэй юм судалгаанууд ерөнхийдөө ингийн амьдрал байдаг ингийн юмнууд байгаа аахгүй юу. Тэгэхээр энэ төр дээр бид нар сайн анхаарал байх юм бол ахлаагаа хэм байлгах боломжтой гэж үзэж байгаа. Аа за баярлалаа. За тэгвэл Д витаминыг ямар хоол хүнснээс авч болох вэ? Ингээд юм байна. Манай монголчуудын хувьд бол ерөнхийдөө Д витамин авах их хүсэл баг байдаг гинэ. Аа. Ер нь одоо л одоо нөгөө загсан Д витамин их байдаг юм байна. Яг одоо нөгөө нарны хитэгийн туяанаас бид нар арьсаараа дамжуулж авдаг гэдэг байгаа шүү дээ. Аа. Тэгэхээр манай монголчууд нөгөө юу байдаг юм байна л да. А экваторын бүс гэж ярьдаг шүү дээ. Одоо экваторын бүс дээр байх юм бол бидний арьсан дээр нарны туяа ингээд 90 градусын өнцгөр ингээд туссан тохиолдолд бидний арьсан дээр Д нийлэгддэг гинэ. Тэгэхээр манайх чинь нөгөө 45 градусын налуу нарны тус бол очдаг. Дээрээс нь бид нар 70% одоо хуцаар тайлбарлаж жилийн дөрөвөл нарны шараад авахгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө Д витамин авах намнаас авах боломжгүй болчихж байна. Хоолноос бараг нэг авахгүй яг сүү мөнд байдаг гэдэгт хангалттай юм дигээр байх байна гэж бичиж байгаа байхгүй юу. За өндгөнд байдаг өндгөнд байлаа гэхэд чинь 50 ширхэг өндөг идчихэж хоногийнхаа хэрэгцээг дээг авах хэрэгтэй гэж болохчоод байгаа байхгүй юу. Тэр өдөр 50 ширхэг өндөг иддэг хүн гэж бараг байхгүй. Их боломжгүй бас. Боломжгүй тий. Тэгэхээр дээг одоо ядажл нэмэлтээр авах шаардлагатай болчихж байгаа гэдэг байхгүй юу. Энэ талаар нөгөө нэг бас эмчийн өрөө гэдэг юм дээр бием тогтох юм жилүү дэлгэрэнгүй маш сайн дийн талаар өөр хоолны талаар маш дэлгэрэнгүй зөвлөгөөнүүд татвар интернетээр зөндөө байгаа тэгээд сонсвол бас болно. 0-аас 5 насны хүүхдүүд харьцангуй дийн дутагдал багтай байна гэж байгаа байхгүй яагаад гэсэн чинь манай Монголд нөгөө Монгол ч юм уу дэлхийн бүх улс орнуудад 0-аас 5 насны хүүхдүүдэд нөгөө суур өвчнөөс өрсөлдсөн зэрэгэд нөгөө архит гэж ярьдаг шүү дээ хүмүүс. Тэрний зөв өрсөлдсөн зэрэгэд нөгөө өрхийн эмчилгүүдээр нь Д витаминыг эмчилгээний болон нөгөө үзэл эмчилгээнийхэн дугаар нь өрсөлдсөн зэрэгэлэх тугаар нь хүүхдүүдэд өгчдөг. 0-аас 5 насны хүүхдүүдэд тарцангуудын дутагдал гайгүй гарч ирнэ гэж байгаа байхгүй юу? Өөрөстэй бид нар нөгөө хэрэглэхээ болцсон. Энэ талаар бид нар бол сүүлийн үед хамгийн ихс нөгөө судлагдж байгаа витамин ч юм уу одоо Д витамин болоод байгаа юм байна шүү дээ. За эцэг эхчүүдийн хувьд бол маш их бодвочтой зүйл бол хүүхдүүдийнхээ дархлааг одоо сайн байлгыг гэх юм бол гарууд тус телевизрээс хол ойлгох талаар маш их анхаарч ажиллаж явах хэрэгтэй юм байна те.
хол байдлах, эрт унтуулах, 9-10 цагийн хооронд унтахад дархлааны систем сайн ажилладагаас гадна хүүхдүүд дээр өсөлтийн гормон айгүй сайн ялгарч идэг, өндөр болдог, өсөхөд нь энэ төр сайн явагддаг энэ гэсэн мэдээлэлүүд бас байдаг юм билээ. За тэгвэл бас нэг асуулт бол сүрээгээр өвдсөн хүмүүстэй яаж харьцах ёстой вэ? Хэр хол байх ёстой вэ? Тэ? Та энэ талаар нэг жоохон тайлбарлаж өгөөч. За ерөнхийдөө бол нөгөө сүрээгээр яг сүрээгийн ихэвчлэн бас одоо нөгөө өвдсөн одоо хүмүүс ингээд оншлохот ингээд бас жоохон төвхтэй байдаг. Уршигны хатгаа гэдэг юм уу те ингээд уршигны хатгаа тэргээд эмлэг олон эмлэг дамжаад ингээд зовирн зовроо сайн бата матаа гэж дотмын эмлэг яваад ч юм ингээд жоохон цаг хугацаа алдаад ирдэг. А нөгөө зовир илэрж байгаа хүмүүс зовир илэрхгүй байгаа хүмүүс нь болохоор нөгөө уршин сэргийлэх хүслэгээр зурган дээр нь өөрчлөлт гараад ирдэг байхгүй юу? Тэгэхээр сүрийгээ хүлээн зөвшөөрөхгүй бас байдаг. Тэгэхээр нэг талаараа нөгөө олон эмлэг гэсээд оншин тогтоох болохоор маш их уур бухимдалтай ирдэг тийм хүмүүс байна. Нөгөө хэсэг нь болохоор надад ямар ч зовир байхгүй хахад би сүрийн оншлогдчихлоо. Эдгээр хутлаа оншилсон гэдэг оншин хүнжлүүлэн зөвшөөрөхгүй иймэрхүү одоо сэтгэл зүйн хувьд ер нь сүрийг гэдэг чинь нөгөө нийгмийн халдвар хүчин амар хүчин гэдэг харамт ойлгох мэдээлэл баг гэл нөгөө маш их ингээд стресст ордог уу маш одоо хэцүү хүлээж авдаг ерөнхийдөө. Тэгээ сэтгэл зүйн хувьд бол ерөнхийдөө дарамтнд орцсон ирдэг гэсэн үг баггүй юу? Тэгээ тэрнээсээ болол яг манай дээр манай сүрийн эмчнэр дээр ирж байгаа хүмүүсд маш их гоор бухимдалтай тэнд очисон чинь тийшээ яв гэсэн энд очисон чинь ийшээ яв гэсэн яасан ч удаа ийш тийш нь явуулдгийн ч гэдэг юм уу те. Тэгээд нэг талаараа нөгөө талаараа өвчтөний хүлийн зөвшөөрөхгүй юм байдаг учраас ерөнхийдөө бас харьцахад хэцүү. Бид нэр яах вэ? Биднийг ингээд нөрөө хүндэлтэй ирнэ гэдэг юм мэдж байгаа учраас бүх юм сонсоод нэлээ хүлээцтэй хандна л та. Тэгээд нэлээ их нөгөө өвчнүүхний талаар нэлээ сайн тайлбарладаг ийм учиртай одоо энэ шинж тэмдэггүй илэрч олон шинж тэмдэггүй илэрч байгаа гэдэг чинь эрт уншлагдчихж байгаа нэмчлийн нэг үтэн сайн байна гэдэг талаас нь тайлбарлаж өгөх ч юм уу те. За олон газраар явж байгаа хүмүүс одоо нөгөө өвчнүүхний зураг шинжилгээний нэмчлэгнүүдийн тайлбарлаж өгнө. За эмчилгээнийх нь үр дүнгийн бас тайлбарлана. За ийм их сэтгэл зүгээр эмчилгээнд орох юм бол эмчилгээний үр дүн муу ар нөлөөлнө гэдэг юм уу сэтгэл засал сэтгэл зүйн талаас нь бас нэлээд зөвлөгөө ер нь олон өгдөг. А тэгээд энэ хүмүүс яг уу зарим тохиолдолд ингээд тэрнээсээ болоод эмчилгээгээ хайх маяг тохиолдол байдаг. Тэгээд тэр болгоныг л тайлбарлана. Хэрвээ тэр хүн сүрэгийн эмчилгээнд орохгүй явлаа гэхэд хин хөрөх вэ? Нэгдүгээр өөрөө хохно. Хоёрдугаар хамгийн ойр дотны гэр бүлийнхэн хүмүүс хохно. Тийм учраас тэрийг хамгийн түрүүнд их сайн тайлбарлаж өгдөг. Гэр бүлийнхэн ч гэсэн хэрвээ сүрээ гэдэг онш сонсон бол бас энэ чиглэлээр нэг тал таар нь бас айгүй сайн тайлбарлаж хэлэх шаардлага гардаг. Аа тэгээ сүрээгийн сүрээгээр өвдсөн хүмүүс одоо ялангуяа сүрээгийн сүрээгээр өвдсөн гэдэг хүмүүсийн хүмүүс жоохон ялгаж салгах хэвээр юм шиг байна. Энэ хүмүүс би зайгаа барих уу барихгүй юу те. Жишээлх юм бол уушигны одоо халдвартай хэлбэрийн сүрээ мөн байна гэж онцлогдсон тохиолдолд бол тэр хүн амьсгалын замаар гадаад орчинд халдвараа тарааж байгаа юм байна гэт тэр юм хурдан эмчилгээнд орох хэвээр. А эмчилгээнд ороод 14-өөс 21 хоногийн хугацаанд тэр хүн халдвархгүй болох боломжтой гэж үзэж байгаа. Тэгэхээр үл хүмүүс нэг халдвар одоо гадаад орчинд халдвараа тараахгүй болно. Тэгээ тэрийг бас шинжилгээгээр нь харна. Халдвархгүй гэдгийг баталсан одоо цэрний шинжилгээ гарч ирдэг. Тэрийг хараад тэгээд тэр хүнээс тийм тохиолдолд тэр хүнээс зайган бариад ч юм уу хол хөндгий харьцаад ч юм уу тэгээд ах шаардлага байхгүй. А ер нь олол уушгины хүрхэцэн хэрэг халдвартай хэлбэрийн сүрийг болол оншлогдоогүй байхдаа хамгийн их халдвараа тараадаг. Шинж тэмдэг илрээд онш батлагдах хүртлээр одоо нууц үеийн 3-6 сар гэж үздэг шүү дээ. Тэрнээс удаан хугацаар ч явсан байж болно. Жил 2 жил ч явсан байж болно. Тэр хугацаанд хамгийн их халдвараа тараасан байдаг. Тэр үед нь хүмүүс сэжиглэх байхгүй юу? Тэр өөрөө сүрээтэй гэдгээч мэдхгүй хүмүүс ч тэрийг сүрээтэй гэж мэдхгүй учраас тэр үед нь хамгийн их халдварыг авсан байх эрсдэл нь тэр нууц үе гэдэг буюу оншлогдоогүй байгаа үедээ л хамгийн их халдварыг тараждаг. Эсвэл бол эмчилгээнд орсон хүмүүсээс бид нар зайхаа бариад авах юм бол тэр хүний сэтгэл зүйн хувьд айгүй хэцүү. Нийгэмдээ харьцахаас болно. Найз нөхдөн ч гэсэн ер нь одоо манай төрийн эмчилгээнд орсон хүмүүс бүрэн баг найз болчтой шүү дээ. Шалгарал явагддаг. Үнэхээр
хүн чанартай нь төлөвлөнө гэхээс шүү ихэнх найз нөхөдгүй ерөнхийдөө дараа ганцаар томл эсвэл өөрийгөө ингээд тусгаарлахсан байдалтай ч юм уу тийм болчдаг. Гур нь хийх хэрэгж болохгүй байхгүй сэтгэл зүйн хувьд ч гэсэн тийм хүн ганцаард нь ихээр ямар байх вэ? Тэгэхээр тэрнийг л айгүй та ялгаж салах хэрэгтэй. А ер нь олвол яг хуу за яг хуу гидсний сүрээ байлаа гэхэд өтгөнөр гадагшлал нь тэр гудамж талбай замбраггүй эцсгөл бол тэр нэг өтгөнөр хүмүүс талтад өтгөнөөс нь болоод хүмүүс талтна гэж бодог байхгүй. А бас гудамж талбай замбраггүй шээж талбартай зүггүүрний сүрээтэй хүн шээлээ гэхэд шээсээр нэг ялгаж яж болно. Тэгээ тэрийг гудамж талбай замбрааг унаа затаа шээгээд идэх штэ. Тэгжэл шээгээгүй бол тэр бас нэг ингээл гадаад орчин тэрнийг үр дамжаа тархах нь байгүй гэдэг юм уу. Тэгэхээр ер нь бол хамгийн их алдартай нь л уушхны алдартай хэлбэрж буюу түрхэцийн хэрэг, цэцэрний түрхэцэн хэрэг гэж гарсан шинжилгээний хариудад хүмүүс л хамгийн их алдраа тараадаг, онцлогдоггүй, онцлогдох үе хүртлэе маш их алдраа тараадаг гэж ойлгож болох байхгүй юу. Тэгэхээр ийм хүмүүсээс л бид нэг боломжлогтой. Тэгээд юу гэдэг вэ? Манай эмнэлэг интертэй тэгдэж ч ер нь ханиалгаж найтайлгаж байгаа энэ хүмүүс байх юм бол их ханиалгаа байгаа энэ хүмүүсийг л хараа анхааруулж хэлэхтэй нэг удаан ханиалгаж байгаа юм уу энэ дэх очиж үзүүл гэдэг ч юм уу тийм том зөвлөгөө бол бид нар бас нэгэндээ бүгд сурах хэрэгтэй юм шиг байгаа юм л та. За тэгвэл эрүүл хүн ер нь яаж өөрийгөө сүрээ өвчнөөс хамгаалах хэрэгтэй вэ? Тэгээд нэг дандаа удаа маск зүгээд яваад байх ч удаа хайшээ. Тэгээ сүрийн өвчин болохоор өөрөө амьсгалын замаар халддаг өвчин тий. Тэгэхээр ер нь яаж хамгаалвал дээр үе юм бэ? Тий амьсгалын замаар халддаг. Ер нь бол хувь хүн өөрөө ханиалгаад байгаа бол хамгийн түрүүнд тэр хүн ханиалгаж байгаа хүн нь илүү маск зүг өстөө. Одоо нэг удаа ингээ ханиалгахад 40,000 шүлсний тусламцаар ингээ агаар цацагддаг. 6 метр хүртэл цацагддаг гэж байгаа байхгүй юу? Аха. Тэгэхээр нэг зөв ханиалгах одоо ханиаж байгаа хүмүүс бусдыг халдвараас сэргийлж өөрөө маск зүүн гэдэг хамгийн чухал ахгүй юу. Зүгээр бид нар бол ханиалахгүй эрүүл ямар ч ханиалдаггүй хүмүүс ер нь байнга маск зүүн гэдэг ч бас худлаа шүү дээ. Тэгээ би болохоор яг олон иймийн тасалтай сүрийг иймч ахгүй юу. Тэгээд манай дээр дандаа олон иймийн тасалтай буюу одоо имийн тасал болсон, хүндэрсэн гэх юм уу, эмчилгээгээ дутуу хэлсэн, буруу ч юм уу, хайсан, ишивчлэн л ерөнхийдөө нөгөө сүрийг ингээд 2-3 сар одоо эхлээ сүрийгээр удаа 2-3 сар эмчилгээ хийлгэжэл зовир нарилчдаг. Тэнгүүтээ би зүгээр болсон гэдэг ингээд эмчилгээгээ дутуу хаяа явчдаг тохиолдол байдаг сөөнгүй. Тэрнээсээ болоод имийн тасалтай сүрээ болчдаг. Имийн тасалтай сүрээ болохоор одоо холын имийн тасалтай гэж ярьдیں۔ Тэн дээр одоо 4-6 төрлийн имийг килограммжинтэй тооцоод одоо бараг алга дөрвөн им одоо 15-20 ширхэг имийг алган дээрээ тавьж аваад байхгүй нэг дор. Бас айх. Тэгээд уухад сэтгэл зүйн хувьд ямар байх вэ бид нар те? За тэр имнүүд нь за зарим нь нийлхэнд нь өөрчлөлт орно. Зарим одоо сонсголт нөлөөлнө гэдэг юм уу? Зарим нүдний хараанд нь өөрчлөгдөх, зарим нь одоо үе мөч нүддэг хүмүүсийн үе мөч нь илүү өөрчлөгдөж тийм үү? Зүрхэнд нь өөрчлөлт гэдэг юм ингээд айгүйх гаш нөлөө илэрдэг. Тэгээд яг энэ гаш нөлөө илэрээд яг өнгөж эхэлж байгаа үед нь сэтгэл зүйд нь ийм гаш нөлөө илэрнэ гэдэг нь өөрчлөлт маш сайн хийхгүй бол одоо эмчилгээгээ дуусгах цаа эмчилгээгээ одоо дуусчих хүмүүс хилдэг байхгүй. Бараг л зориудаар бид нэг ингэж алах гэж байгаа юм шиг те сүрээтэй хүмүүсийг нийгмээс хурдан зайлуулах гэж байгаа юм шиг гарах хэмжээ аваад байгаа юм шиг сэтгэл хүмүүс төрдөг гэж байгаа байхгүй. Тийм аим сэтгэл. Аа. Тэгэхээр тэр хүмүүс тэр ийм хэцүү юм уу цаа гэдгийг ар гэрийнх нь аягүй сайн ойлгох хэрэгтэй. Эмч нар бид нар одоо сайн хилдэг л те. Тэгээд тэгээ тэрийг 24 сар өнгө боттоо 24 сар 2 жилийн хугацаанд буун. Тэгээ ажил дүрлэх юм гэдэг бол бүр байхгүй. Тийм юм асууд, тийм юм толгойд нь жарахгүй. Тэгээд маш их юм аа мартдаг ч гэдэг юм уу. Ийм эмийн ганш нь л маш их илэрдэг байхгүй юу? Энэ бүхэн чинь одоо сэтгэл зүйн тухайн хүн маш их нөлөөлдөг. Тэгээд энэ бүлгнийг нэг бүрл энэ төр маш ойлгох шаардлагатай гэдэг. Манай одоо нэг диспансерууд ч гэсэн энэ төр
эмчнэрийнхээ маш их бэлтгэдэг сэтгэл зүйн сургалтууд явагдаж байгаа. Тэгээд тэрийгээ буцааж эргүүлээ бид нар бүлшлүүлэгч. Нөгөө эмчилгээ хийлгэж байгаа хүмүүстэй буцааж заах гэр бүлийн сургалт хийх янз бүрийн тэг сургалтууд төр их зохион байгуулалттай. Тэгээд яг бид нар дэс ингээл ярихад нөгөө ар гэрийнх нь одоо тэгээд удаан хугацаагаар юм ухаар бас л нөгөө гэр бүлийн хинч за энэ имэйл уучлал болоо гэсэн байр сууринаас ханддаг ч юм тэр хүн анхаарал халамжсан суларч ярьж бодо 24 сар гэдэг чинь яг нь 7 хоног эмчилгээнд хэд бол 7 хоног анхаарал халамж тавьчихсан шүү дээ. 24 сар гэдэг бол хэцүү. Тэгээл сүултээ амжиргаагаа бодоод зарим гэр бүлийнхэн хүмүүс ажил төлөө бодоо авчих нөгөө хүнд халамж хаар халамж батгаад ер нь нам өөрийг нь тоохгүй болоод байгаа юм шиг болно. Өвчтөнтэйгөө тэмцэж яддаг хүмүүс тоохоо болоод байгаа. Ер нь амьдрах хэрэг байна уу байхгүй юу ч гэдэг юм ингээд сэтгэл зүйн хувьд асар их өөрчлөлтүүд орж ирнэ. Тэгэхээр энэ дээр нь бас айгүй анхаарах шаардлага гардаг. Тэгээ ер нь бол яг энэ олон юмны тасалтай сүрэг гэдэг бол одоо ингээд манай нэг мэрэгчлэлд одоо дэлхийн эрүүлэмжийн байгууллагад ажилладаг цогт гэдэг нэг багшд тэр хэлжсэн 6 сарын эмчилгээ хийлгээ дөрвөн ширхэг юм уухад эмийн гаш нөлөө нь 2% эмчилгээний амжилт 98% гэдэг байхгүй юу? Аа тэгвэл эмийн тасалтай сүрэгийн эмчилгээ хийлгэхэд эмийн гаш нөлөө 20%, эмчилгээний амжилт нэг 70 орчим хувьтай болчихдог байхгүй юу? Тэгээд 6 сар гэж бодоход 6 сар одоо гэдэг ингээд нэг шоо дөрүүлж ингээд зурглаа шүү дээ. Тэгэхэд нэг талбай шиг юм гарч ирэн дээ нэг жижиг 6 сар өмнө юм уу наа гэр нэг жижигхэн талбай. За 24 сар 10 шидэн ширхэг имийг ууна гэхээр амар том талбай, хоёр том ялгаатай талбай гарна үлжин дээр. За тэгэхээр тэр 6 сар сарын одоо дөрвөн имтэй талбайг одоо цэвэрлэхий гэж бодоход трийг цэвэрлэхэд амар ахгүй эсвэл 24 сартаа одоо тэр дөрвөлжин дээр тийм том талбай цэвэрлэх нь амар байх уу гэж асууж байгаа юм байхгүй бид нараас. Тэр хүнээс ч гэсэн. Тэгээ бид нар бол 6 сар зургаан хүмүүд одоо тий уртаашаа зургаанууд доошоо өргөшөөд нэг өргөшөөд зургаанууд дөрөв ингээд зургаа дөрөв харьцаатай л дөрүүлж ин цэвэрлэх нь аль амархан шүү дээ тий. Тэгэхээр эмчилгээний хувьд ийм ялгаатай бид нар яг эхний эмчилгээгээ маш сайн хийлгэчих юм бол 24 сарын эмчилгээ рүү заавал орох шаардлага байх болчтой байхгүй юу? Тэр эмчилгээг богино яг энэ тэр 6 сарын 4 юм уу жах дээр л айгүй сайн хичээчих юм бол маш төгс юм эмчлэгддэг. Маш гоё эмчлэгддэг шүү. Үр дүн нь маш гоё харагддаг. Бид нар нөгөө үр дүн гээд яа ч юм бүхээр уушгины зургийг харна. Тэгээд нөгөө цэний төрхцийн хяндаг байхгүй юу? Тэгээд уушгины дээр хөөрчлөлт бол тэгээд сэвгүй юм шиг аа. Эрт оншдагч одоо нефтис гэдэг тийм зөөлнөс үүдэлтэй гэж ярьдаг байхгүй юу? Тийм хүмүүс айгүй гоё маш гоё үр дүн гардаг байхгүй юу? Гэр бүлийнхэн 100% өвдөх эрсдэлтэй гэж яддаг байхгүй юу? Гэр бүлийн 100% үрдэг хэрсэлтэй. Тэр хүмүүсийг болохоор 5 жилдээ дагаж хяндаг 6 сар тутам давхны зургийг авах тий өвдөх хэрсэлтэй гэдэг. Эхний 2 жил 6 сар тутам зургийг аваа сүүлийн 3 жил жилд нэг удаач гэх юм ингээ хянаа авчдаг байхгүй тэр хүмүүс юм. Тий тэгээд хамгийн гол нь тэр хүмүүс одоо нөгөө яг өвдөж байгаа тэр хүмүүс бид нар банк бас тийм янз бүр сургалт явуулдаг. Тэрний дагуу ингээд амьдралынхаа хэм маягийг өөрчлөх хэрэгтэй. Одоо жишээлх юм бол би хилдэг ав. Манайхаа одоо ингээд шүний ээлжинд ажиллалаа, хоол өдөржингөө хоос явж гал арай хоолоо идэх дандаа тийм юм зөндөөл хийдэг. Яг энэ хэм маягаараа им уучаал болоо одоо би им ууц юм чи тэрсэн. Тэгэл буцаал нөгөө эмчилгээнд орохоос өмнөх үеийнхээ амьдралын хэм маяг тэр дадал зуршлаараа явах юм бол цэвэр гэдэг чи идэрсэн ч гэсэн дахиад өвдөх эрсдэлтэй байхгүй юу? Өө зөв амьдралынхаа хэм маягийг зүг болохгүй хүмүүс болохоор би эми ууц эдгэрч одоо би дахиж өвдөхгүй гэж одоод байдаг. А тэгтэл өвдөх эрсдэл байж лээ. Тэгэхээр бид нар заавал зан үйл тэр дадал зуршлаа өөрчилж яаж энэ өвчнөөс уршлын сэргийлэх зайлшгүй шаардлагатай байдаг. Шаардлага байдаг байхгүй. Тэ. За тэгвэл ингээ халдвар авсан ч гэсэн шинж тэмдэг илэрхгүй өвдөхгүй ингээ нууц үйн ингээ байгаад байх боломжтой байх нэ тэ. Тэгвэл одоо хэрхэн өөрийгөө одоо халдвар авсан байна, өвдсөн байна гэдгээ нууц үедээ яаж өөрийгөө илрүүлж мэдэх боломж байна вэ?
За сүрийгээр ер нь бол одоо янз бүрийн уршилсан сэргийлэх хүслэгүүд байгаа. Албан байгууллагын уршилсан сэргийлэх хүслэг гэж байна. За гэр бүлийн уршилсан сэргийлэх одоо хүүхэд үрчилж авахд хүртэл хүслэг гэж байгаа аахгүй юу? Тэр хүслэг хийхэд манайхан бүгдээрээ уршигныхаа зурагтай зураг авахлаа л ирчих хэрэгтэй аахгүй юу? Одоо ингэж байгаа манай Монголд чинь жил 4000 сүрий оншлогддог. 12-аас 13000 сүрий одоо нөгөө аншлагдах дурчилсан таамаг байдаг байхгүй одоо зураглал гэдэг юм уу тийм юм байгаад байгаа байхгүй юу тэгэхэд манад бараг цаана 8-9 мянган сүрий аншлагдах байгаад яваад байна гэсэн үг шүү дээ. Бид нар яа гэхээр бид нар одоо тийм албан байгууллагын ажилд орох за тэгэл хүүхэд дурчлах энэ төр гэх тийм өршин сэргийлэх хүслэг дээр аль болохоор зураг авахгүй зүгээр л очиол нэг гар усаа зурулчих гэдэг байхгүй зурулчих санаатай. Үнэн эргээд нөгөө сүргэнүүд магадгүй нөгөө 9000 сүрээ чинь тиймэрхүү маягаар өгшлөгдөхгүй яваад байх магадaltaй байхгүй. Тэгэхээр тийм үзлгүүдээ маш сайн манайхан ухамсартайгаар зураг авах болол очоод зүлчих боломжтой. Угаасаа сүрээгийн үзлэгч ерөөс үн төлбөргүй байдаг шүү дээ. Тэр зураг авах болол очоод үзүүлэл сүрээгүй сүрээтэйг мэдээл эмчээсээ зөвлөгөө аваад сүрээгийн талаар тодорхой хэмжээний мэдлэг мэдээлэлтэй болоод гарахад асуудал байхгүй. Тэгээ манайхан бол ерөөсөө л шугам шиг нэг гар усаа зуруулъя гэж хэлчихдэг. Тэгээд тий. Хаан сүрийн оншилгоо хийдэг вэ? Бүх дүүргүүдийн сүрийн диспансер дээр байгаа. За өрхийн эмчлүүд дээр очоод уршины зураг авахлах цаг авч болно. Тэгээд очоод зураг авахлаад үзүүлчих болно. Тэгээд сүрийн диспансер бол тэгэл баян хэж байгаа шүү дээ. Хүнслэг. Ирэнтгийн зураг ер нь бол хэр хортой вэ? Ямар хугацаанд одоо нэг удаа зураг авахулсан байхад тэрийгөө үзүүлээд яваад авах боломжтой байдаг вэ? Ер нь бол юу л хортой л гэж үздэг. Тэгээ шаардлагатай. Ер нь бол яг жилдээ нэг өдөр удаа авахулхад гайгүй. Орой орхон олон тавтамжтай өдөр авахулх бол бас муу шүү дээ. Ялангуяа жирэмсэн өдөр хүмүүс заавал тусга шаардлагатай болоодаг. Шаардлагагүй бол жирэмсэн хүмүүс зураг авахгүй. Чадлагтай бол заавал хамгаалах чинь тусгай хормогч өмсүүлж зургийг авах гэдэг юм уу те хортой юм байна. Аа тиймэрхүү маягаар олон гэхдээ яг өөрийнхөө төлөө жилдээ ч юм уу 2 жилдээ ядаж нэг зураг авахулчаад тэрийгээ тэр зурга бариад аваад яваад иж болно шүү дээ те. Заавал үзүүлэх болгонд зурга авахул гэж байгаа биш. Эсвэл 2 жил юм жилдээ авахулцсан тэр зурга аваад зүлгээ аваад зөвөр би юу байхгүй анам зүгээр асууж байгаа өгчих боломжтой байхгүй юу? Тэгэд ер нь бол нэг урьдчилан сэргийлэх гэдэг хоёр хувааж үздэг. Өвөрмөц ба өвөрмөц бус гэдэг. Өвөрмөц урьдчилан сэргийлэх гэдэгт нь одоо нөгөө хүүхдэд төрөнгүүд нь нөгөө сүрийн БЦЖ вакцин гэж хийж байгаа шүү дээ. Тэгээ тэр вакцин бол ерөнхийдөө сүрийгээс өвтгөөс нь урьдчилан сэргийлж байгаа биш. Ер нь бол хүүхдийн хүн тэлбэрийн дархмал сүрийн менингит гэдэг хүн тэлбэрийн сүрэж шүү дээ. Биднэрээс мөрөөр өвтгөөс хамгаалж байгаа байхгүй юу. Тэгээ тэр вакцинда манай өвд хамрагдсан уу хамрагдаагүй юу гэдэг юм дээр эцэгчүүд өвч та айгуу сайн анхааралтай хандж явах хэрэгтэй. Аа за гэр бүлийн энэ нь бол өвөрмөц урьдчилан сэргийлэлт болчихж байгаа. За гэр бүлийн хүмүүс хэрвээ өвдсөн тохиолдолд 14 хоногийн дотор урьдчилан сэргийлэх хүслэг дээр орох ёстой гэж байдаг. Тэгээ манай хам болохоор ингээд аль болохоор гэр бүлгүй ганцаар болчиход байхгүй юу. Тэгэхээр тэр нь айгуу нөгөө одоо ингээд эмчилгээнд орж ирж байгаа хүмүүс цаашаа би л одоо өвчнөрөө дуусъя гэр бүлийн эхнийг хамгуулаад яах юм аах гэдэг ингээд буруу ойлголттойс болоод гэр бүлийн эхнийг нуугаад байдаг. Ерөөсөө тэр уршин сэргийлэх үйлдэлд оролцох байгаад. Тэгээ нууж идэл дахиад дараагийн нэг юм өвдөл гараад ирдэг. Тэгэл хин бэ юу вэ гэхдээ нөгөө өвчин үний чиг юм ч юм уу тиймэрхүү тохиолдолд нас нэрсээр гараад ирдэг байхгүй юу? Тэгэхээр 0-16 насны хүүхдийн одоо зүрэгээр өвчин гэр бүлийн 0-16 насны сүрийн сорилт гэж тавьдаг. Энэ хүүхэд сүрийн халдвар авсан байноу аваагүй байноу гэдгийг тодорхойлж байгаа. Сүрийн тэр төр бүлийнээ сорилт нь одоо нөө шуун дээр нь тариад, гарын шуун дээр нь тариад 72 цагийн дараа хэмжиж өмлөгөө өгдөг. За тэгэд энэ 72 цагийнхаа хугацаанд сүрэхгүй, майжгүй тий байх шаардлагатай. Тэгээд хэмжүүлээд 10 мм-с дээшээ байвал сүрийн халдвар авсан байна гэж үзээд бусад шинжилгээнуудыг тодруулдаг. Жишээлбэл цусны шинжилгээгээр өвчлөлийн өөрчлөлт байна уу юу. За тэгээд
цээжнийхэн зургийн авахуулаад цээжин дээр хүүхдийн тэр зургийг үед гардаг өөрчлөлтүүд байна уу юу гэдгийг шалгаад шаардлагатай бол эмчилгээнд оруулнаа. Зарим тохиолдолд урчлан сэргийлэх эмчилгээ гэж бас байдаг. Тийм эмчилгээнд оруулна. За ерөөсөө ямар ч өөрчлөлт байхгүй ах юм бол ажиглаад батлаа матлаагаа дэмжиж зөвлөгөөгөө нэг хяналтанд аваад ингээд 6 сар тутамд эцэлэг шинжилгээнд оруулаад явчихдаг. Дэлхийн нийтэд зүрээтэй тэнцэх өдөр гэж байгаа. За тэгээд энэ зүрээтэй тэнцэх өдөр нөө жил болгон нэг тодорхой урайлахтай байдаг. Тэгээд ямар урайлахтай гэхээр цаг нь болсон гэсэн урайлахтай. Одоо энэ зүрээгийн устгах цаг нь болсон. Энэ бараг хүн төрлөختөө үүссэн цагаас хойш л байгаад байгаа хүч юм байгаа аахгүй юу? Тэгэхээр энэ дээр одоо арт нэргэдэлч гэсэн мэдлэг мэрэгшлээд боловсрлаад дээшлүүлээд энэ сүрийн өвчнөөс өөрийгөө урьдчилан сэргийлэх хэрэгтэй. За тэгэл засгийн газар төрийн байгууллага энэ улс орнч гэсэн өөртөө бодлогоороо энэ сүрийг устгахад бүх юмаа зориулаад л одоо энэ сүрийг устгаж нойл болгох устгах одоо устгах цаг нь олсон гэсэн тийм өрөөнд төр явагдаж байгаа. Сүүлийн 2 жил 19 20 он. За ингээд таны яриаг ингээд сонсоод үзэхэд бол надад бол ямар сэтгэгдэл үлдэж байна гэхээр за сүрээгэр өвдөхөнт бол нэгдүгürt бол хүн эрүүл зөв хооллолт зөв амьдралын хэв маягтай байх хэрэгтэй байх нь дархлаагаа одоо үргэлж дэмжиж явах хэрэгтэй байх нь за хоёрдугарт одоо энэ соёлжих нийгэмших хотчих гэдэг энэ асуудлыг бол одоо хүн болгон эрүүлээ өвчтэй байх хамаагүй хэрэгжүүлж явах ёстой юм байна гэж одоо бодож байна. Хотын гудамжинд одоо нус цэрэг хаях биш те маш соёлтой амьдрал сурах хэрэгтэй юм байна гэж ингэж бодож байна. Тэгээд урьдчилан сэргийлэх гүйцэтгэлд хамрагдаж явах ёстой юм байна те. Яг ийм ч одоо энэ эмчилгээ дууссан гэх хүртэл эмчилгээгээ бүрэн гүйцэтгэл хийх юм бол дахихгүй. За тэгээд дээрэс нь бол сүрээтэй хүмүүсийг одоо ялгарлан гадуурхах байлё. Тэгээ нөө ялгар сүрээтэй хүмүүсээс ингээд би энэс халдвар авчихгүй гэдэг айгаад байдаг учраас ялгарлан гадуурхалт гэдэг юм бас байгаад байдаг байхгүй юу? Ажил дээр нь ч тэр юм уу. Өөрөөс ажил төрөлтөө сүрээгээ нуудаг тэр хүмүүстэй хэлхийг боддгоо. Одоо тийм тохиолдол биш нэ манай нэг өвчтөө нэг сүрээтэй өвчлөгдөл хүн байсан да тэрлнээс л би авчих шиг боллоо гэх тэр хүн сүрээтэй байсан бах гэхэл ингээд хатас сэтгэл өвтцэн айна би өөрөө нэмээ сүрээ авцсан болоо гэсэн юм хатас сэтгэл төрөөдч байт юм уу те тэгэхээр магадгүй тэр хүн үнэхээр сүрээтэй байсан бол би сүрээтэй гэж хэлээ та нар одоо урьдчилан сэргийлэх гүйцэтгэлд орох хэрэгтэй шүү миний халдвартай үе нэг байсан одоо би бол халдваргүй эдэр гэдэг юм аа хэлгээл хэлтийн гэхдээ манайхан бол хэлдэггүй аа тэгэхээр энэ мэдчлэн дээр нөгөө сүрээгийн талаар ойлголтоо зөв болгож хандлагаа өөрчилж жоохон сүрээтэй хүмүүстэй жоохон дэмжлэг үзүүлэхтэй ялгарлан гадуурхахгүй сэжиглэхгүй энэ ямар хэлбэрийн сүрээ вэ гэдгийг ядаж асуучих ч гэдэг юм уу те халдвартай эдэр юм уу халдваргүй хэлбэр юм уу халдваргүй хэлбэрийн хүнээс сэжиглэх байх шаардлага байхгүй шүү дээ гэх мэдчлэн ийм юм дээр ойлгож хүмүүстэй харьцах хэрэгтэй байхгүй бид нар хин ч өвдөж олно. Магадгүй чи өнөөдөр нэг хүнийг сүрээтэй гэж сэжиглээд байгаа явж чи өөрөө сүрээгээр өвдөж болно шүү дээ. Тийм байхгүй юу? Тэг гол нь тийм учраас бид нар энэ амьснаа юу нэг нэгэнд айгуудын одоо ухаалаг хандах хэрэгтэй болчиход байгаа. Сүрээгийн талаар айгуу сайн мэдлэгтэй. Ер нь сүрээ гэлэхгүй ер нь амьсгалын замын халдвар 40 гэдэг бол ерөөсө хизээл бид нар өвдөх эрсдэлтэй. Сая одоо энэ коронавирус болоод 1000 ортой Монгол улс нөө бүхт 1033 ортой гэх үү. Тэгээд 200 одоо бол ерөөсө корона гарснаас хойш 200 орлоо ажиллаж, 800 орн сул болсон гэж байгаа байхгүй юу. Тэгээд бид нар бол уршин сэргийлж чадхаар байгаа байхгүй юу. Аа за. Тийм. Тэгээд энэ амьсгалын замын халдвар 40 гэдэг чинь ерөөсө л яг цэвэр бид нараас өөртөө шалтгаалтай байгаа байхгүй юу. Хин ч өвдөж болно эсвэл хин ч өвдөхгүй байх ч болно шүү дээ. Тэгэхээр өвцөн нэгнээ бид нар ямар бэлгийн замын халдварт өвчин туссан мшиг гэж хэлдэг байхгүй бэлгийн замын халдварт өвчин туссан бол тэр хүний буруу байхгүй юу амьсгалын замын халдварт өвчин туссан хүн тийм ямар ч буруу байхгүй байхгүй бид нар ямар хамгаач хийхгүй одоо амьсгалахгүй явалтай шүү дээ тий Тэгэхээр бид нар бүгд л адилхан нэг агартай хин ч өвдөх боломжтой гэдгийг л ойлгох сайн ойлгох хэрэгтэй биш үү За баярлаа. Ингээд манай цаг дуусч байна. Тэгээ бид бүгдэд маш одоо чухал зөвлөгөө, мэдээллийг өгсөн танд баярлаа. Ингээд таны цаашдын ажил хөдөлмөрт ч улам илүү амжилтыг
хүсье. За надтай хамт бас энэ подкастыг хамт хийлцсэн, цаг цаваа гаргасан ихтэй та бас баярлаа. Надад ийм боломж олгосон бас баярлаа гэж хэлмээр байна. За танд бас баярлаа. За түр баярлаа. За баярлалаа.